Үзэгч та бүхний харж байгаа Монгол хэ угалттай энгийн модонгоор үлзий хэн хатгамалтай дэр арган дотор байрлуулсан цэцгийн сав зэрэг нь зөөлн ногоон өнгө давмгайлсан өнгөтэй өрөөнд оновчтой шийдэлтэйгээр байрлжээ. За энэ бол Монгол ах ууг орчин үеийн интерьер дизайнтай хэрхэн зохицуулж болохыг харуулсан нэг шийдэл. За энэ бүхэн нүүдэлчин ах уугасаа салж холдож байгаа бидэнд орчин үед ах уу соёлоо гээлхүүгээр хэрхэн урлагтай амьдарч болохыг харуулсан жишээ гэлээ. Хүмүүсийг одоо орчныхаа их тавтахыг сайхан хангаж өгч урлагийн бүтээлээс тайвшрал авч кайф одоо сайхан сэтгэлгээ авч тийм тэр юм одоо сайхан харж баясаж байгаасаа гэсэн үндсэн дээрээс бидний үзэгдсэн цохим байх. Ер нь энэ интерьер дизайнеруудыг харахад нүүдэлч анх уу Монгол соёл их давмгаалсан харагдаж байна л да. Тий, одоо бид нар ч нүүдлийн соёлоос одоо дөнгөж суур амьдрал дөнгөж орж эхэлж байна. Одоо л энэ интерьер энэ юмнуудыг ойлгож эхэлж байна. Эсвэл ийм байвал ямар байх нь тэгвэл яаж орчингоо сайхан бүрдүүлэх үү? Одоо энэ урлаг соёл гэдэг чинь юу вэ? Дүрслэх урлаг гэдэг чинь ямар нөлөөтэй байдгийг энийг хүмүүс яаж одоо ойлгож авч яах гэдгийг ойлгуулахын төлөө бид нар юм үзэсгэлэн гаргаж байгаа. Сүрэ амьдралын хэм маягт тасч татсан хүмүүс уран зургийг илүүтэй сонирхох болсон. За ангихтэй ихэвчлэн гадны уран зураачдын хуулбар зургийг гэртээ тавихын төгөөмөлэдэг. За тэгвэл Монгол ах харуулсан зургийг орчин үеийн амьдралын хэм маягтайгаа хэрхэн холбох талаар ингэж зөвлөж байна. Монголын үндэсний Монгол зургийг одоо өрөөнд юу интерьер өөрийнхөө байш одоо байранд байшинд яаж байрлуулах вэ? Одоо энэ зурны наан жишээлбэл имэйлч ингээ босоогоор нь тавьсан байдаг шүү дээ. Ингээ имэйл, хазар, ингээ үндэснийхээ юмнуудыг энэ зурныхаа доогуур тавьж болно. А эсвэл ингээд Монгол одоо үндэсний нөгөө ор байдаг шүү дээ. Тэр ороо тавиа тэрнийхээ ард энэ Монгол зургийг тавих. Заавал ингээ контемпорери орчин үеийнх гээл ингээд байж болно тий. Тэрнээс гадна бүр их үндэсний Монгол зургийг өөрөө үндэсний хэв шинжээр хадгалсан ийм одоо интерьер дизайнер хий гэвэл энэ Монгол зургийг бас ашиглаж болно тий. Интерьер аксессуар 2018 үцэглэнгээс Монгол үндэсний хэм маягийг заавал хээ уулз гэхгүйгээр өөр олон элементийг ашиглан аль болох завсрын, саарал ч юм уу эсхээ тар материал ашиглан донжиг нь олж хослуулсан өөр олон шийдлийг үзэж та харах боломжтой. За тиймээс гэр орон байраа тохируулахдаа Монгол ахуйтай хослуулахыг хүсвэл энэ сарын 23-ны өдрийг хүртэл үргэлжлэх үүрмэц үцэглэнг зориорой гэж зөвлөё.